их төчөн өдр гэж зуны тэргуун сарын шиний 15-ны өдрийг бид хэлдэг тийм ээ. Тэгэхээр бүдний шашинтай одоо дэлхийн бүх улс орнууд энэ өдрийг Бурхан Багшийн их төчөн өдөр Монгол улс тэгж хэлж байна. Төвдүүд бол одоо 40 тийм их төчөн 40 гэдэг нь бол төвд үг байна л да. Их цаг гэсэн үг байна тийм ээ. Тэгээд Азийн улс орнууд бол одоо ялангуяа олон жил бүдний шинтэй улс бүдэ пүрний маяг ер нь Европын улс орнууд бол Исактэй гэдэг тийм. Энэ мэтчлэн ингэ тэмдэглэл өнгөрүүлж байна. 1999 онд нэгдсэн үндэсний байгууллага Ассемблигаас жил бүрийн цоны тэргуун сарын шиний 15-ыг дорнын ард түмний тооллоор тийм ээ. Цоны тэргуун сарын шиний 15-ыг тэмдэглэл өнгөрүүлж байгаа юм. Үйл гаргасан байдаг. Улан гоё өвгөн хүний өөрийгөө олж авах өөрийгөө тань мэдэх. Тэгээд гадаад ертөнцийн бусдаа хэрхэн харьцахаа тогтоох. Ийм нэг өдөр гэж хэлж үзэж байгаа. Жилийн 360 хоногийн бид нар санаатаа сануулсан олон зүйл хийж өгөөд юм байна тийм ээ. Нэг өдөр ч болов сайн хийх. Өөрийн сэтгэлийг хянаа гэсэн ийм л ойлголт юм. Энэ бодлоо тавих хэрэгтэй юм. Тэгээд тэн дээр бол 8 зүйлийг төвчих. Тийм амьдны амийг төвчих. Булган хийх төвчих, буруу хүслийг төвчих. Арих мал суруулах удааны зүйл хэрэглэх хийх төвчих. Махан хоол, бүхэл хоол үнэс хоол хийх төвчих. Дээр нь бол өндөр судал дээр сохгүй байх. Би хамгийн одоо гарах хэрэгтэй. Тэгээд цаашлаад бол чимэг зүйл зүүж одоо хэрэгтэй хэрэггүй зүйлээ өөрийгөө гойж чимэггүй байхыг бас хэлдэг. Нэг өдөр шигсэн бид нэг ингийн өнгөрүүлэх.